болоод ин гинэ. Өө тий, нэр можуха. Маргааш шалгалттай шүү дээ. Аа? Шалгалтаа. Чи шалгалтандаа сайн бэлдээрэй заа юу? За би гэх явлаа. Чи тэгээд нэр батарей дэсэх юм уу? Тийм ээ тийм можуха гэх явлаа би. Баяртай. Оо, маргааш шалгалттай гэж хэлсэн та сонссон биз дээ хаа? Та хоёр арито. Батарей дэсэх явсан уу сая? За за орцгоё. Sorry. Яй. Хатаач хөтөн биш үү тийм ээ хаа? Хөөе хаа. Аха. Хөөе хаа. Та чинь шалгалтай гэсэн штэ босоод хичээлээ хийн штэ. Хийн штэ, хийн бэлдэн штэ. Буудаг мөдгөө ийш үлэхгүй яадаг байна. За за хатаа босоо хаа хичээл номоо хий. Маргааш шалгалтай байж шалгалтандаа бэлдэх хэрэгтэй штэ. Хм? Тэр биз дээ. Ха, та ер нь яагаад ингэж байгаа? Би таны төлөө хийж штэ. Мишель чи яасан үглээ юм бэ? Би хийн л гэж штэ. Чи ерөөсөө яв өрөөрөг ор. Өө яха, байж л таахаа өө. Өрөөрөг ороо яв. Шалгалт, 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 шалгалт. Мишель нэг гэрт болохоор шалгалттай штэ хичээлээ хийгээд багш анги дээр очиход шалгалттай шүү сайн эцгээрэй гэж үглээд. Хоёр талд үглэж юм. Ха? Батар өчигдөрхөн зүг зүгээрээс ирнэ. Өнөөдөр яахлаар өвчтөг лээ. Гэхдээ тэгсэн чи хулан одоо батаад ийм авчиг бол яагаад вэ? Уг нь надад авчирч өгөх хүн байхгүй гэж. За яах вэ? Ха? Аа, ямар нэг аргаар ханиад өрөх хэрэгтэй юм бэ шүү дээ. Тэгэхээр намайг ханиад өрсөн гэхлээр хулан над дээр хурж ирээд им бариад намайг халамжлаадлаа. Ялтаад яг зөв санаа. Тэгэхээр ер нь шууд ингээ хувцгүй ингээд шалдан гэж гарангуудаа шууд хүйтэн засаар бие ачаад ханиад үзэх хэрэг ерөөс. Ама. Гүй мижэл чи яах гэдэг юм бэ? Хата хаашаа явах гээд байгаа юм бэ? Гүй надад гарах чухал ажил байсан юм аа. Тэгээ хэрэг гарах гэж байгаа бол гадаар увцаа малгай хараалтай өмсөх ёстой биш үү? Анжаагүй, анжаагүй, анжаагүй маа, анжаагүй яараа шууд гарчих гэж байна. Гадаа юм хүүтэн байхад уу? Хөөе, ерөөсөө би гачаад ирье. Хөөе. Би гарлаа, гарлаа, гарлаа. Явлаа. Хөөе хаа. Та тийч хүүтэн өмсөлтөө. Үтмэ ёо, үтмэ үтмэ үтмэ. Яа, та та дар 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 дар. Хүү, үтмэ да. Анадыр, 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 анадыр. Аа, үтмэ шүү. Анадыр ээ, бачуга. Аа, шатан дарах хэрэгтэй. Аа, үтмэ шүү. Аа, яа яа. Аа, үтмэ шүү. Аа, яа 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 яа. Аа, яа яа, үтмэ шүү. Уу, аа, яа яа, үтмэ шүү. Анадыр, анадыр, аа, яа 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 яа. Хүү. Аа, яа. Оо, анадыр ээ. Анадыр хэрэгтэй юм жоо чи. Усан чамайг чам дээр хүрч байна. Аа, дараад явах таа. Аа, үтмэ да. Яг анадыргүй наа. Анадыр шалгалтандаа явахгүй. Тэгээд тулмад дээр. Яагаад анадыргүй наа чи. Анадыр, анадыр, анадыр. Анадыр шулан. Очнаа гэхдээ. Яагаад анадыргүй наа? Яг тэгвэл хуучин зайрмаг авч идээд ер нь даа хоолоогоо дааруулаад ер нь ханиад өрнө. Ийм үдэн байхад яагаад ханиад өрөхгүй байгаа юм бэ? Ханиад өрнө. Аа яа. Шинэ да. Үдэн маруулж идээд хоолоо суухгүй гэж чи. таарч байгаа яагаад танаас өгөхгүй юм бэ? Яагаад танаас өгөхгүй? Хата үүдэн байх шүү. Танад үрчмээр юм да. За. Ерөөсөө одоо дулаан гэрт оронгууд яг ч юу халуун үдний харж одоо танад үрчлээ. Ерөөсөө одоо яа. Бараг хөлдчихээ шүү. Хатаач хөтөн байна да. Бараг танад үрсэн баг. Арна арна арна. Ямар сони юм бэ? Өвдөхгүй өвдөхгүй гэхээр ханиад үрж ирдэг гэж өвдөө өвдөө гэж тасаар хүртэл тар бие угаагаад авч яах вэ? Та яах вэ? Аа! Ерөөсө худлаа өвдөе. Тэгээд өвдсөн болоод Мишель өвдөд байна гэж холонд очиж хэлээд гингүүд хосон заавал ирж таарна шүү дээ. Тэгэхээр орон дээр ихтэй өвдсөнийг тоглоно. Яа! Яа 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 яа. Яасан хаа? Яа. Хөөе хаа. Та зүгээр үү? Яасан бэ? Мишель болгож зүгээр үү? Аа энэ хамаагүй яхаж өвдөд. Мөр хоол өвдөд яах ч үсэн алгаа. Тэгвэл хаа би танд халуун хийгээд өгөх үү? Саримстай шил уух хэрэгтэй. Аа? Аль эсвэл халуун шил аваад ирэх үү? Ой яах яах. Халуун яах үстэй. Тэгээд хийдэн. 39. Аа? Яа яа.